Ямар гоё юм бэ өнөөдөр. Хай. Үгүй, ямар муухай зодох юм шиг гарч ирдэг юм бэ? Ёо ёо. Үгүй. Харин. Зодлоо яг. Жоохон ойрхон ойрхон уулзчих л та санаад байна штэ. Йоо, тэгээ хэлчихгүй, ямар муухай байдлаар зодох юм шиг гарч би аймар айсан сая чамаас. Чи ч ерөөсөө надтай уулзахгүй юм байна штэ. Удаад байна штэ. Удахаар чи санаадах юм харин. Би нэг найз охинтойгоо уулзах гэж байгаа байж л нэг сайд дарга нартай цаг авч уулзах гэж байгаа юм шиг аягүй хэцүү юм аа. Ойрхон ойрхон уулзчих идэхгүй. Тэгээ. За. Йоо, аймар айлаа. Чи тэгээ өглөө нь ерөөсөө надад олдохгүй. Өглөө нь хичээлдээ орчих юм. Хичээлээ дараа номын санд суучих юм. Номын сангаас гараа фитнестэй явчих юм. Фитнесээ гараа йогтой явчих юм. Йогоос гараа спиннингтэй явчих юм. Спиннингээс гараа бассейндээ явчих юм. Бассейнээс гараа тэгээ клуб ороо тэгээ алга болчих юм. За, алга болоод байх юу байсан юм бэ? Харьждаг штэ. Тэгсээр л чи өдөр өнгөрчөөд байна штэ хараа. Ойрхон ойрхон За уулзчих. тэгье, тэгье. Нөө. Миний харин нөгөө шинээр авсан туфлээ өмссөн юм уу? Тий. Ёстой гоё харагдаж байна. Чи тэгээд аль 7 хоногийн өмнө авчаад яагаад одоо өмсөж байгаа? Аа, шинэ гутал аваад эхний 7 хоног нь хологдох гэхээр нь 7 хоног гэртээ хадгалж байгаад өнөөдөр өмссөн. Аа, нөгөө хологдог хоногийг өнгөрөөгөөд үү? Аа, тий. Зөв шитгэн хөлөө холгуулаад явж идэгий тий. Тий штэ. Тий штэ. Харин ингээд туфли авангуут юбка гологдоод, юбка авангуут цамц гологдоод, цамц авангуут цүнх гологдоод, цүнх авангуут зүлт гологдоод аймар хэцүү байна. Ээ, чи гологдоод гэж юу яриад байгаа юм бэ? Чи сая нэг 2 3 хоногийн өмнө өнгө өнгийн палаж авсан. Тэднээсээ зохицуулаад өмсөлтөө. Тэд нар чи өмсөхгүй штэ. Яагаад? Зүгээр л хямдралаар авсан юм. Юу яриад байгаа юм бэ? Тэгээ хямдарсан байвал өмсөх өмсөхгүй юу ч хамаагүй авах юм уу? Тийм штэ. Харин штэ дэлгүүр орохоор бүр зомби шиг болчдөг штэ. Бүр штэ ухаан алдчихдаг штэ. Ингээ ухаан мухаанаа алдаад бүр аа гэж явдаг штэ. Аймар. Ямар сонин юм бэ? Хараа. Дэлгүүр орно гэснээс харин сүүлийн үед боддог боллоо. Энгэр дээр нээх хөөрхөн улаан зүрхний зурагтай хоёр хос цамц аваад нэг нь хайрн өөрөө өмсөөл нөгөөдөхийг гоё давхарлаж өмсөөл дулаахан явах юмсан гэж. Юу гэсэн үг юм? Надад өгөхгүй юм уу? Үгүй, чамд өгөхгүй, хайрн энэ хаврын хавсарганд daarаад байна шүү дээ. Гоё дулаахан явъя л. Яана чамд өгөхгүй ч гэж ямар муухай юм. За, тоглосон юм а нэгийг чамд л өгнө шүү дээ хайраа. Тийм байлгүй дээ. Хайраа, чи байс хийж байгаа л гуниглаад байгаа, яагаад ингэж байгаа? Үгүй, хайран сүүлийн үед жин хасах гээд тэгээ жин хасах гэсэн чи жин хасагдахгүй улам таргалаад таргалахаараа харин гуниглаад гуниглахаараа аягүй их юм иддэг муу зантай. Тэгээ юм идээд тэгэл идэхээрээ таргалаад таргалахаараа гуниглаад гуниглахаараа идээд идэхээрээ таргалаад таргалахаараа гуниглаад гуниглахаараа идээд ерөөсөө ингээд бүр ийм гинжин холбоонд орчоод байна. Ямар балай юм бэ? Тэгвэл идэхээ больчих юм уу? Идэхээ болихоор чи өлсөөд байгаа юм чинь. Тэгэл өлсгөөрөө идэнэ, идэхээрээ таргалан таргалахаараа гуниглана. Тэгэл гуниглахаараа идэнэ, идэхээрээ таргалан таргалахаараа гуниглана гэл ингээ ерөөсөө энэ гурвыг алийг авч хаяж болдоггүй. Ямар балай юм бэ? Яах вэ? Харин одоо тэгээ яах вэ? Сүүлийн үед бодсон. Тэгээд турын мурыг гэдэг бодлоо бүр аваа хаячихсан. За. Турж үхснээс дэлбэрч үхсэн дээр гэдэг вариантаар амьдарч. Аха. Өстө гоё өрөө нарай. Тийм байгааз. Хөөе, дээр танаа найз чамайг могой гамбаа гэдэг яагаад тэгсэн? Аа, тэр могой гэдэг чинь миний багын хоч байхгүй да. За. Нөгөө хүүхэд байхдаа манай найз нар өөрсдийгөө амьтантай зүйрлвэл ямар амьтан болох вэ гэдэг байхгүй юу? Тэгэхээр би дандаа би могой болно гэдэг байсан. Яагаад? <laughs> Яах вэ? Могой чинь аягүй гоё амар амьтан шүү дээ. Явж байхдаа ч хэвтээгээрээ, хэвтэж байхдаа ч хэвтээгээрээ, идэж байхдаа ч хэвтээгээрээ, сууж байхдаа ч хэвтээгээрээ. Ерөөсөө байнга бүх цаг үед ингээл хэвтээгээрээ л байж байдаг. Яана. Би энд амар штэ хайраа. Ямар тэрийг. За. Хайраа. Өнөө орой хоёулаа манай найз нартай уулзсан штэ. За. Ааваасаа зөвшөөрөл аваарай заа юу. Харин аав зөвшөөрөл өглөө. Яа тийм бэ, хэлж байгаа л авчихгүй юу та. За. Тий, би чамтай очино гээд найз нартаа хэлсэн байхгүй юу? Хүү. Аав гэснээс хоёулаа ч одоо үерхээд бүхэл бүтэн 2 жил боллоо. Харин хоёр талынхаа аав ээжтэй танилцсан л та хайраа. За, бас тгий тгий. Би танай аав ээжийг танихгүй, чи манай аав ээжийг ерөөсөө хараагүй. Харин тийм ээ. Харин чамтай үерхэж байгаа аавдаа хэлээгүй ямар яриан дундуураа гулгуулаад нэг хэлнэ заа юу. Тэгээрэй. Яри. Хөө сайн уу? Юу вэ? Биш. Орой найзуудын уулзалтан дээр чи найз охиноо дагуулж очих юм уу? Тийм шүү дээ, отгоогоо аваад очно шүү дээ. Биш, цаадуул чи хоёулыг замаараа бэлгэвч аваад ир гинэ. Юу? Бэлгэвч. Яах гэж байгаа? За, мэдэхгүй байна, хөгжөөл тоглоомд хэрэглэх юм гинүү. Хоёулаа замаараа эмээсээ ороод явах хөө. Ямар хачин хөгжөөл тоглоом тоглох гээд байгаа юм бэ? Аава. Үе миний охин, аавын сайхан охин, миний буйхан, аав так миний так аав так аавын нялх битгэн За больё, ёо. ёо за больё. Ёо. Нэ чамайг эрхлүүлэх гээл үгийн гоёор хэлэх гээл ерөөсөө гоё үг орцдоггүй, тэгэл орооцолдох үг сүүлдээ царайдсан вампир шиг болоод байгаа юм. Ийм муухай болох юм а нэрээ. Одоо би 20 хүрчлээ штэ. Харин тийм ээ. Арай л эрхлүүлэх юм аа. <laughs> Аав та нэг намайг санадаггүй. 10 жил тахт намайг аймар эвгүй байдалд оруулснаа. Яалаа хэзээ? Яг одоо сургуулийнхаа нэг од анц талаагүй ирэхэл сургуулийн үүдэн дээр аа гэсэн зогссон чинь гадаа ирэнгүүт ач ч ч ч би өөр юм ач ач ч гэсэн чинь өө мэдрэл муутай охин байна гэж хаягдсан шүү дээ. Баларсан шүү дээ. Харин тийм ээ. Би нөр худалдаа аж үйлдвэрийн тавих дээр аптекүүдийн зөвлөгөөн дээр нэг гоё үг хэлэх гээл энэ тэр дээр зогсож чи залгаад болдгоо. Байж гэж хэлэх гээл утсаа авсан чиний хоолойг сонсоод миний даг миний аягүй энэ хятад хүнийг гаргая гэсэн. Арай л муухай эхлүүлж байгаа шүү. Харин тийм ээ. Одоо больё. Одоо больё. Одоо ингэ зогсооё. Одоо миний охин 20 нас хүрлээ. Аа утсаа алдсан. Хэзээ вэ чи? Үгүй гартаа барьчихсан явж исэн байхгүй. Тэгээд дэлгүүрээсээ явж исэн чинь нэг харсан чинь кордон цэцгцэн байсан шүү дээ. Яаж авах юм аа чи? Энэ хулгайч нараас нэг гарахгүй санаа гэж байхгүй шүү. Аа ба одоо утас авъя. Утасгүй яаж байх вэ? Утас авахаас. iPhone. Тэг хараас нав. Хар нь хурдтай шүү. Яахлаараа? Олимпиад хар тамирч хурдтай байдаг ёстой. Аа би солио. Шууд утгаар нь ав ойлгох юм аа. Солиоч би. Аава. Би хөөрхөн те. Тийгүй наа. Би ухаантай те. Тийгүй наа. Би найз залуутай болно те. Тийгүй яа. Аа чи юу? Йоо, ёстой. Үгэн дундаар нь гулгуулаад хэлчлээ. Ямар аймар гулгуулж байна. Нөгөөдг нь бас гулгаал тосох юм. Тийм байхгүй шүү Отгоо. Юу яриад байгаа юм? Найз залуу. Чи над найз залуутай болсныг хэлчихгүй яасан юм? Хэлээл байгаа юм шүү. Чи ёстой амиа охин. Чи ёстой папа охин. Аа, Аа хэлж бич болж штэ. Би чамд бүх юм үнэнгээ хэлдэг, үнэнгээ хэлдэг үстэй. Хоёулахнаа газар дээр хоёулахнаа бай шүү. Аав нь үнэнгээ хэлдэг. Цэрмаа намайг эргүүлэх юм, цэцгээ эргүүлэх юм. Би царай өгсөнгүй нэ тэрэ гэж хэлдэг үстэй. Тэгээд би танд хэлж илээ шүү дээ. 2 жил үерхэж гин гэдгээ. Чи 2 жил чи ёстой папа охин. Аава. За одоо би хэлсэн. Аав тэгээд өнөөдөр найзтай хамт шоудъя гэсэн. Ах нь удахгүй. Тийм байхгүй шүү отгоогоор. Харь гэр орноо цэвэрлэ хоол ундаа хий. Дандаа л хүн загнадаг. Дандаа л гэртээ оч гэдэг. За. 20 нас хүрсэн байх За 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 миний даг моёгон Би явчих тий. Тэгэхгүй наа. Баярлалаа аава. Оо аава утсаа өгч. Илүү бас сайн уу? Залтай гэж байгаа. Хүний хайрыг татж байгаад яаж мушгихгүй өгдгөө мэддэг байхгүй. Та өөрөө тэгэл зөвшөөрч байгаа шүү дээ. Эхлэж байгаа л авчиж байгаа юм чи. За. Яриа аава. Оройтгүй шүү отгоо. Ингээ хүүхд томорно гэдэг лүүд юм да. Аа сайн байна уу ахаа? Ажил хийх. Аа яасан. За ахаас та балраад байна. Яам идэв? Энэ нүүрэн дээгүүр юм гараад ямар юм уух вэ? Энэ хараа. Одоо гарахгүй. Яагаад? Гарах зай алга байна. Оо за амар амар. За баярлалаа шүү ахаа. Баярлж байгаад баярлж байна. За баярлалаа ахаа. Сансрын гадаргуу шиг л юм байна. Хөөрхий дөө. Яа яа яа. За миний шавч. За. Сайн байна уу? За сайн уу залуучууд ямар юм ах уу? Аа юу байна ахаа? Нөгөө Өө. Юу? Яг нэг юм авах гэсэн чи баахан октод ороод ирэх. юм. Зүгээр аваач. Нөгөө эрчүүдийн хэрэглэдэг юм авъя. Вакус уу? Үгүй биш биш. Вакус биш ээ. Яг нөгөө яг эрчүүд. Шартуулдаггүй хар нүрс үү? Үгүй биш ээ. Юу юм? Яг чи өөрөө шууд хэл тэгвэл өгнө. <laughs> Хэл. Ямар хэцүү юм бэ? Заавал Ямар ичимхий залуу хэлэлтэй чөлөөтэй хэлэлтэй. Үгүй яагаад вэ нөгөө усны гутлаг гэх юм уу? Манайх барилгын материал зардаггүй юм гэж. Нөгөө эрзэн юм бэлий. Манай аяны хувцас зардаггүй миний дөө. Үгүй ахаа нөгөө юу юм? Хэлээ хэл. Нөгөө хүүхдийн шаар шиг амрах төрсөн өдрийн бэлэг зардаггүй миний дөө. Ямар хэцүү юм бэ? Оо за би хэлье ахаа хамгаалалт авъя гэдэг шүү дээ. Хамгаалалт авъя гэдэг. Мэдээд байна ах нь. Өөрөөр нийлүүлэх гээд байх. Зүгээр хэлээч чи. Чи ийм том залуу байж юунд яа нэрлэх юм бэ? Чи соёлтой залуучуудын хэрэглээ заа юм ээ дөө. Тийм шүү дээ. За өдрийнх нь ах уу шөнийнх нь ах уу? Ёоны гэрэлтэйг нь ах уу алинаас наммаар байна вэ дөө? Тэгээ ямар ямар төрлүүдийн тэднээс л өгчгөө ахаа. Зургаан төрлүүдийн заа юм ээ дөө. За маа. Төрөл бүрээс нэг нь өглөө шүү дөө. За за. Энэ нөгөө юу яах гэж байгаа байхгүй юу? Манай найз нар энийг хөгжөөн тоглоомд хэрэглэх гээд байгаа юм аа. Яг хөгжөөн тоглоомд хэрэглээрээ. Йоо. Нээрээ. За за үүдэн дээр тооцоог нээчихөө. Үүнд нийцдэг юм бэ чи. Тэг касса ажиллаж байгаа юм за. Өө ямар онигоотой юм бэ? Йоо, ийм том болсон залуу байсан ингэх ямар инээдтэй юм бэ? Аа. Нэг юм асуучих. За. Өвчин гэж юу юм? Өвчин. Тий. Юу асуудах вэ чи чинь? Одоо минийхээр өвчин гэж одоо эзэндээ гомдсон эсүүдийн бөөгнөрөл юм уу та? Ах нь бол тэгэж ойлгодог. За ахаа тэр яах вэ? Үс унаад байна яах вэ? Үс унаад байгаа бол одоо энэ хайрцгийг цуглуулаад алхаас яах вэ одоо? За баярлалаа ахаа. Сонин сонин юм асууж их хүүхдүүд их орж ирнэ шүү аа. За сайхан харидаа хайрцаг сайхан борцтой гурилтай шил хийгээд нэг сайхан эртхэн амарнаа. Энэ отгоогоо оройтно гэдэг. Такси! Такси, такси. Хүй! Хүй, отгоо! Хүй, отгоо миний өхөө! Отгоо! Отгоо! Хүй, нэг кондомны үхтэй явчлаа шүү дээ. Хүй, яана, отгоо! Отгоо, отгоо! Ядаж 6 өгсөн байгаа шүү дээ. Яана, яана. Яана би яах вэ? Би отгоо явуулсан байгаа. Яана отгоо чи. Аав ёко, аав ёко. А байна отгоо аав нэ аав нэ. Сая аптек хааж байгаа довжон дээр онхолж яаж ухаалцсан гэвч чинь аав. Миний охин аав дээр газ хүрээд миний охин. Вио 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 салхин тавиадаг салхин тавиадаг. Миний охин аав дээр газ хүрээд ир аавны амьсгал ураалаа ухаалцсан байлаа миний охин. Хүрээд ирлээ вио вио отгоо байж хүүх гээд штэ. Өө, үхэж байгаа юм хаан зогсож байгаа юм бэ? Виа иа үхлээ энэ тэр гээд. Яах гэж ингэж худлаа ярьд юм бэ та одоо? Тэгэхгүй яах чи битгий сэтгэл санаа өмүүлээд чи. Харин гэрээ зүрл хоолой яах гээд байгаа юм бэ отгоогоо би чамайг гаргаж болсон үнсэж бас болд юм байна. Сая ингээд гар гар гэлсэн ямар сонин хаврын тэнгэр шиг зантай юм бэ? Миний охин өнөөдөр аавтайгаа бай бай гэртээ бай гэртээ бай. Хоёулаа хамт шоудах уу? Хамт бааранд оръё л доо хоёулаа. Аав охин хоёр яагаад бааранд орж болохгүй? Нээрээ бас аниш шүү. Ээжийн тухай ярья. Тэгээ аваа. Гэр бүлийнхээ тухай ярья. Аа гол нь ингэж шүү. Хоёулаа аав охин хоёроо мэдэгдүүлэхгүй шүү заа юу. Тэгэхгүй яах юм бэ охин? Оо юу вэ? Хэн бэ? Үнэгүй охин тарааж байгаа юм уу энд? Үгүй ямар аймар юм бэ. Тал талаас харин гарч ирээ авчгаар үлдсэн нэг нь ашгүй авчий гэсэн тэгж. За юу юм мэдээ? Юмгүй. Сайхан шоуж гин үү? Сайхан. Багтаа өндөр хамт сонсууч тэхөө. Өдөр жинхэнэ хоёулаа тансаглая л та тэхөө. Нэг пиво аваад дундаа хувааж байгаа л тэгээ. Ямар аймар тансаглал вэ надад чинь. Ах нь гой зүгээр гой дүүгээ гой тусалж дэмжмээр санагдчихлаа. Мэдээ сургууль сурдаг. Сурдаг. Ах нь гой төлбөрийг нэгээд төхөө. За яах вэ? Аа? Хэрэггүй баярлалаа. Баяртай. Машинтай. Машинтай. Байр надад оюутны байр дэлгүүтэй бодвол. Үгүй. Дөрөв өрөө байртай. За яаж нарих одоо. Бид юу? Ахтаа нэг 2 жил хүйтэн би манай ширээн дээр тавьчих. Жоохон суучтай ахтайгаа. Үнэхээр жоохон төхөө. Ах нь үнэхээр гоё. Яг байна. Миний охин зүгээр ойлгороо ш. Зүгээр гараа өгөө чи миний охин шүү өгөө. Яагаад вэ? Аа? Адилхан миний охин. Адилхан тэтгэврийн насны өгшөн өндөр настай юм байж нэг нь үйл дайгаа үзээд охин олцсон байхад битгий хажуугаар шавар хагаад гараа өгөө. Шүү. Миний л охин баг шиг байх. Чи одоо юугаа тархицгаа эргүүлээд байгаа юм бэ чи? Яасан бэ өгөө? Яагаад тархицгаа эргүүлээд? Наа чи миний охин шүү дээ. Энэ чинь миний охин болсон чи яах вэ? Тэрүүгээр зөндөө одоо охидууд байна хөөе. Цааш яв. Хэзээ чиний охин болсон юм? Сая болчоод шүү дээ өгөө. Ямар сонин юм бэ? Миний охин шиг л байх юм да. За би чамайг байран чи тавина за. Чи яасан? Оо гарвэ. Байрандаа байна. Би зүгээр байгаарай. Одоохоо чамайг. Би нөгөө энэ хүний охин шүү дээ. Сая яриад миний охин болчихлоо шүү дээ. Хэзээ? Дөнгөж би яриад 5000 заас өгөө явуулчлаа шүү дээ. Өө ямар ямар хурдан юм бэ? За гоё шоуд. Оо, за. Хөш өгшөө. Яг найз охин эргүүлээд байгаа юм бэ? Намайг эргүүлж болдгоо юм уу? Аа энэ нөгөө манай найз охин байхгүй юу? Чи чинь байр майртай гэсэн гээс дээ. Харин чи харин хөөрхөн мариалаг охин үгүй юу аа? Байртай юм Байр байхгүй. Байхгүй юу? Мөнгө байхгүй. Оо яг зөв. За жинхэнэ тансагланаа миний дүү. Тэгээ яах хөшөө. Аа. Би юм бэ яасан? Ааваасаа очиод сахлаа харуулсан чи гот гэд гүг явчихлаа. Батай юу заад ирсэн бэ? Тэкэн дээр нэг авгаа тасарсан гэж байгаа хувцсыг өмсчлөө. Одоо л нүцгэн байгаа шүү. Ямар балай юм бэ? Болох юм уу? Өө. Олон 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 олон. За би авчир өгчээ. Цэрэг шинжгүй байлээ. Хач ба нөгөө хувцастай нэг хөөрхөн сахалтай нөгөө. Чи ингээд өнөөдөр гоц мөргөчтэй шүү дээ. Ямар тэнэг юм бэ? Гоц мөргөлөх яа. Ямар бэ юм бэ? Хүй. Хүй. Улс ахаа. Та улсын өмнөхөө тооцоо хийчихгүй юу? Ах нь юу яаж яг маргааш яг тэтгэвэр буугаар ах нь хийнэ мэдөө. Ой юу тэтгэврээ хүй. Ахаа хүй. Тэтгэврийн гар байна шүү дээ. Йой. Яана. За би хийс очиод ирээ за. За миний охин. Би түрүү зөөгч хэлсэн хоёр пив гэдсэн юу. За охин. Гамба! Гамба! Нааш. Яава. Миний хөгшин 50 байгаарай заяа. А? 50 бай. Танаа найз охин отгоо байгаа зү. Тий. Энэ бааранд хөгшин хар юмтай явж байна. Юу гинэ? Хөгшин хар залуутай явж байна. Танаа найз охин отгоо энэ залуутай очих нь бол найз нь отгоогдуулаад ирээ заяа. Йоо ёо бааранд ямар гоё юм бэ. Ёо гэж зогсох сайхан. Стресс тайл. Хөө. Яг бөмбөрөдгүй дээ. Чи юу вэ? Юу вэ чи? Хүн. Хүн ч гэж яах чи одоо. Би хүн биш юм уу? Чи хөөе миний охиндоо юу хийж байгаа энэ отгоотой? Энэ өдөр юу болоод байна? Тааралдсан хүн болгон миний охин гэж солиороод байгаа юм. Би яриад тасалдсан байгаа юм биш үү? Эрүүл ил байх шиг байх юм. За уучлаарай чинь миний охин заа юу? Юу гэнэ? Миний охин. За зүгээр байгаараа мөн хөгшин кобра минь чи. Уучлаарай мó залуухан кобра минь. Чи миний охин. Чи юу? Чи одоо нас намбандаа бай заа юу? Суу! Бос! Суу! Бос! Бос! Босооч! Босчоод байгаа юм биш үү? Чи одоо хэдтэй? 20-тай. 20, 20-ыг нэмчих. 40, 15-ыг нэмчих. 55, 17 гасчих. Байж. Оо муу нусан буу. Бодоод унлаа штэ чи. Бодож амжсан уу? Хэд гинэ эхнээс нийлдээ? 20, 20-ыг нэмлээ. 40, 15-ыг нэмлээ. 55, 17 гаслаа. Тусалцаах уу? Годоолгоно хуруугаа. Баарны гэрэл мангалтуулнаа чамайг цаа юу. За чи юм 17-той байгаараа заа юу. Эх хөөрхий, эх хөөрхий, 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 хөөрхий. Чи хөө. Би энэ отгоотой чи бүхэл бүтэн 2 жил үерхэж чинь заа юу. Би тэгвэл 20 жил үерхэж чинь заа юу. Өөм. Зак чинь зүгээр юу вэ? Хэдэн жил вэ? 20 жил. Юу вэ? Та чинь тэгэхээр аав нь юм уу? Гүү мүү. Уучлаарай хаа. Суу. Бос. Суу. Бос. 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 Боссон байж тээ хаа. Босч байгаа сууж яасан мэдэхгүй яасан бөөрөнхий чи. Уучлаарай. Хэдэн ши? 40. Яасан гөгшин ши. 20-ыг хасаа. А тийм байлгүй дээ 20. За 15-ыг нэм. 35. 17-ыг хас. Ба байж байгаа. Юу гэлээ? 40. 40. 20-ыг 20-ыг хаслаа. 15-ыг нэм. 35. 17-ыг хас. А чи 17 таа юу тийм ээ? Хас гэж штэ. Аа тийм байлгүй дээ. Аль гараа өргөдгөө. Хөлийн хуруунуудаа гаргаад ир ингэж байгаа бодноо юу болоо. Энд чи 20 л биш дээ. Юу юугаа толгой эргүүлээд байгаа юм чи одоо? Аа, уучлаарай. Өөгүй олимпиад руу гүгэл гүйлгээд орчих юм. Уучлаарай. Болгоод аваад байгаа юм уу? Яагаад байгаа юм шиг шүү. Та бид хоёр тэгээд адилхан л тоондоо улаан ойл юм биш. Тэгээ улаан ойл юм байна. Улаан ойл юм байна гэнэ. Үгүй хоёулаа адилхан будаж чадсангүй их гэж байгаад би ингээд сандрахаараа буруу зуруу яриад байдаг юм ахаа уучлаарай. Би таныг үнэхээр отгоогийн аав нь гэж мэдсэнгүй л дээ. Би таны охинд чинь үнэхээр чин сэтгэлээсээ хайртай болохоор бол хайрласандаа харамласандаа би тантай муухай харьцчлаа л даа. Адилтай адилхан адилхан адил юм байна. Би ингээд уул нь бодож исэн байхгүй юу? Өнөөдөр би тантай ийм бар саванд танилцахгүй те. Маргааш би таны гэрт чинь очиж байгаад ёс төртэй албан ёсоор тантай танилцана гэж бодож исэн. <laughs> Тийм үү. Тий. Чи миний охиныг амьд шиг хайрлаж чадах уу? Чадна. А тэгвэл намайг нэг зогтоо. Би таныг одоо юу гэж зогсох юм бэ? Маргааш гэрт чинь очиж байгаа албан ёсоор зогсоё. Үгүй албан ёсоор зогсох. Албан Үгүй үгүй үгүй. Чи яас хүмүүжлгүй настай хүн ингээд албан ёсоор танилцана гэх гэж байгаа цохино гэчлээ. Манай дээр тэрэггүй юм биш үү чи бол заяа. Уучлаарай ахаа би. Тарих нэг сонин бодоод тах чинь. Болов чаачва. Ой. Ой ой энд байна ой. Яахад энэ араас цохих гээд байна яахад шүү. Үгүй үгүй юу гэж цохих юм бэ ахаа? Тийм байхгүй шүү дээ. Энд гарсан байх чи цаашаа эргүүтээд ах. Үгүй эргүүтээд ах юм гинэ. Баарны гэрэлд ирээжлээ битээд гинтэнд гараад тарихтгаа эргүүлүүдээ заа юу. Ард дур явж байгаа чи би харцсан заа юу. Үгүй би албаар нуугдж яваагүй шүү дээ ахаа. Та намайг нэг л буруу ойлгоод байна. Би таны охинд чи үнэхээр хайртай байхгүй та. Тэгэхээр манайд маргааш ирнэ мэд үү? За тэгье ахаа. Ахан чамтай сайхан танилцсан заа юу. Хараал байгаа чамайг дагуулаад хараад байгаа заа юу. За Би тархитгаа эргүүлэх гээд заа юу. За ахаа. Э уйлаа сайхан танилцсан юм ээ. Би уул нь өнөө орой отгоогоо дагуулад найз нартайгаа уулзаж танилцуулъя гэж бодож исэн байхгүй. За. Тэгсэн чинь манай найз нар миний утасны дугаарыг залгаад авдаггүй. Та нэрээ утсаа өгч байгаа ч. Яахад байгаа юм? Үгүй найз нар руугаа нэг золбин дугаараас залгаад байгаа. Үгүй золбин дугаараас залгаад байгаа. Үгүй үгүй танихгүй дугаараас залгаад байгаа их гэж байгаа би золбин гэчлээ. Чи нөө доромжлоод юм яагаад байна? Үгүй үгүй доромжлоогүй үнэнийг л хэлчихлээ. Үгүй үнэнийг хэлж гин гинэ энэ. Нээрэн би ч бас тооны цуглуулга утастай шүү. 8 6 7 3. Барагтайхан байна шүү. За уучлаарай ахаа би Хүнтэй ингэж танилцдаггүй шүү. Харин тийм ээ сандрахаараа би ингэж идэх юм аа. Нээрэн маргааш хүрээд ир мэд үү? За. Ах нар сайхан хоол унд тэгээд дүүтэй сайхан танилцсан заяа. За. Одоо тур. За ахаа. За юу залуу хүүхдүүчэд би ч гэсэн бас одоо дэглэм мэглэм бариад жингээ хассан байгаа сте. Оо, та дэглэм барьж байгаа юм уу? Дэглэм барьж байгаа. А, тийм хаа хараад мэдэгдэж байна. Юу вэ? Нүд чинь өлөн болчих. Үгүй биш ээ. Баяртай. Хангалттай доромжлууллаа нэрээ. За. Ер нь ахаа би одоо явсан дээр юм шиг байна. Тэгэхгүй бол та бүр шалаар нэг боллоо. Үгүй шалаар нэг боллоо. Угаасаа шалаар болгон анчлаа. Шал арчаад унаж би зээ. Үг олдож үхэр олдох юм би зүгээр үлээ мөр мөр хөөе заа. За, Баяртай, баяртай, баяртай. Уучлаарай ахаа. Чи нэрийг сонсохгүй. Шалаар нэг болох гээд байна өө. Одоо би явъя. За. Маргааш би таны гэрт чинь яг очиж байгаад албан ёсоор танилцана. Тэгье тэгээ. Би таны охид чинь чи сэтгэлээсээ хайртай шүү ахаа. Харин хамт байхгүй юм уу? Яах юм бэ? Одоо өрөөд ирс хамт байл та. Зүгээрээ би баар саванд тантай танилцахгүй. Гэрт чинь очиж танилцана ахаа. Баяртай. Аа, баяртай. Отгоо. Өөр хийх болсон баг чи. Нааш та. Энэ ах охгүй та найз руу гамбааг байна шүү дээ, тий? Түрүүн аймар дээрлэхэн явуулчихгүй миний өгч очрол. Очрол би гамбааг аваад. Энэ одоо хөөрхий юун салхи яваад байгаа юм бэ? Аа? Аав. Танай найз залуу гэж одоо зарцсан юм уу, сугны үсэн юм уу? Нэг хөглөхгүйгээд байгаа түрүүнээс ш. Аав. Оо. Та гамбаад юу гэж хэлсэн юм? Аав нэг сүртэй мүттэй юм юу ч яриагүй шүү дээ аав. Хөөрхөн хүү байна. Цагаахан бодсон санснаа шууд хэлчихдэг. Тэгээд жоохон дүнхүү юм байна. Худлаа наа тэр Юугүй юм аа? Худлаа. Таалагдсан уу? Чамд таалагдсан бол аавд нь таалагдахгүй яах юм бэ? Баярлалаа ааваа. Отгоо. Аав нь одоо ингээл чамтай байнга чаргууд шалдаад байж чадахгүй шүү. Миний охин одоо том болсон. Найз нөхөдтэй хамт олонтой баар саванд энэ тэнд суух үе гарна. Би сая чамайг ажиглаад байсан чинь миний охины хэмжээ 2 шил пив нэг хундаг дарсал юм билээ шүү. Энийг хойш бодож яваарай за. За ааваа. Уучлаарай ааваа. Зүгээр миний охин. Баялаа би энийг ингээ өмүүлээд яах. Миний охин хойноос нь явцгаая. Найз залуу чинь гадаа хүлээж яж магадгүй. Нээрээ би явж болох юм ааваа. Баярлалаа ааваа. Би арай баярлалаа ааваа. Миний охин. Аавдаа үргэлж нялхаар амьтан шүү. 10 дахин амьдрах дайны жаргалыг аавдаа өгсөн миний нялх охин минь. Миний жимс минь. Миний үндэс, миний амьдрах утга учир минь. Би нээрээ азтай хүн юм аа. Гэрээ гийгүүлж далаа мануулах охин үртэй хүн шүү дээ би. Добрый вечер, уважаемые зрители! Нэр, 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 нэр. Спасибо, спасибо. Та бүхэн дэлгэцэн дээр харлаа. Америкийн Нэгдсэн Улсын алдарт pop хөгжмийнхаа Майкл Джексон хэн сайн дуурайх вэ шоу тоглолт дэлхийд болдгоо. Тэгвэл Холливуудын алдарт жүжигчин, комеди урлагийн хаан Чарльз Чаплин хэн сайн дуурайх вэ шоу тоглолт мөн л болдог. Тэгвэл өнөөдөр Монгол 21 аймаг 9 дүүрэгт харангийн лав гэсүрэн хэн сайн дуурайх вэ шоу тоглолт эхлэхэд бэлэн боллоо. Нэр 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 өшөө чам. Баярлалаа. Ингээд лав гэсүрэн хэн сайн дуурайх вэ шоу тоглолтод оролцож байгаа бүх оролцогчдоо тайзандаа хүрье. За, сайн байна уу? Сайн байна уу? Сайн явж ирэв. Сайхан авардж гэнэ үү? Амжилт хүсье урьд чинь. Баярлалаа. За, манайхаан. Аха. Би одоо нэг юу яагаад те юу гэнэ? Аха. Юу гэнэ? Аха гэсэн. Аа. Одоо би. Чи одоо юу гэж ярианы ярьж сулруулад байна? Үгүй, нөгөө таны гоё юм ярихаар чинь гоё дэмжиж өгч. Аа гээд ингээд гоё. Тэр ч амар идэвхтэй байдаг байхгүй. За, уучлаарай. Тэгвэл одоо А аха а а а а. За, чи манай би ерөөс та нарт юу ч хэлэхгүй боллоо. Аа а а. За, сайн байцгаана уу? Танилцах уу? Яа яа ёо ёо. Ёо. Чи одоо яагаад далжганаад байгаа юм? Яасан? Энэ хөтлөгч залуутай яагаад маяглаад байгаа юм чи? Хэн? Чи. Хэзээ? Сая чи. Яасан? Хүн юм ярихаар зүгээр л аа гэчихэж болдгоо юм уу? Нял нял гээл ах юм чи одоо. Зүгээр Би энэ залуучуудтай маяглаад хүний хар хөдөлгөөд уур хүргээд мэдэв. Зүгээр л аа. Чи аа гээгүй. Аа. Йоо. Тэгсэн юм уу? Нялцгай гурил шиг л байх юм чи одоо хаашаа. Энэ тэмцээнд оролцож байгаа хүмүүсээс нэг гэр бүл гэдгээ нуун шүү мэдэв. Угаасаа аль түрүү нууцсан шүү дээ би. Би бол нуугаад байгаа. Чи нуухгүй байгаа юм уу? Тэгээд чинь чи харангийн лавга гэдэг эрэгтэй хүн дуурайх тэмцээн. Чи энд яах гэж орсон юм? Дуурайх гал бас. Зарлагдсан тэмцээн болгонд орно. Орохоороо дандаа нэг муухай эротик юм хийдгээ болиорой чи. За, гэр орондоо хэрүүлээ ийм бэр. Аа. За. Захирагчийн нөштэй шилдэг 8-д үлдчихлээ. Одоо биш энэ тэмцээн түрүүлээд цомоо аваа гараад ирнэ, ойлгосон уу? Яг тэгэнгүүт гадаа анги нэгтгэлийг бэлэн байлгаараа гүйцэтгэг. За, сайн байцгаана уу? Тэмцээнд орж байна уу? Сайн. Хийш ямар эвгүй мó. Хүн жиж байгаа ичих. Иракийн амиа хорлогч хүүхэн шиг ямар эвгүй юм бэ энэ чи одоо. Сайн байна, өөрөө одоо тэмцээнд орж байгаа юу? Аа аа, болохгүй нэрээ. Амжилт хүсье. Сайн оролцоорой. Ойш. Энэ нэг эмэгтэй бүгдээрээ энэгээр ярьж байгаад хөөчүүл яасан оруулахгүйгээр тэр нь амар ш. Наадах чинь манай эхнэр л дээ хөгшин. Уучлаарай өгөө. Энэ одоо солиотой юм уу хаашаа? Байлдааны тактик, тактик. Ямар Аа, сайн байцгаана уу? Тэмцээнд орж байгаа улс. Худлаарай. Түлээ хоцорлоо. Чи яасан юм масклаа хагаад орчих. Юу дэрсэн үү? Вэ сайн байцгаана уу? Э харангийн лавга тэмцээнийг дуурайх тэмцээн мөн үү? Мөн байна. Яг зөв газараа ирсэн байна хөөш. Э Баян-Өлгийн аймгаас шалтгаан ирлээ. Харангийн лавгаг дуурайхаар ирлээ. Ой, гэхдээ харамсалтай тэмцээн дөнгөж сая дуусчлаа. Вай кисэ. Сая дууссан. Вой харамсалтай юм болсон хоцорсон байна. Шамаас болж байгаа масигд гурван байр гэж хэлээд байхад босоод Баян-Өлгий явъя. Яста балар түрг. Байлдааны тактика гэдэг чинь бас нарийн шүү дээ. Хоёрыг харчлаа, зургуулаа өрсөлдөөн. Баярсан байна. Чи ямар муухай хүн бэ? Чи яасан муухай гавьсан хол Баян-Өлгийн аймгаас ирж байхад их муу хүн байна. Тактик, тактик. Тактик. Эй, сайн байцгаана уу? Ээ, шувууны урд толгой дээр тавьсан юм шиг сонин хөх байна. Эй, харангийн лавга. Аа. Аа, адилхан болсон байна. Харангийн лавга. Cover дуучаа. Харангийн лавга. Цэргийн лавга хувцас өмснөө одоо. Би бас тэмцээн эхлэхээр хувцас өмснөө. Ой, харангийн лавгатай адилхан болох уу? Энэ миний шавь. Бид хоёр Баян-Өлгийн аймгаас нааш их сар гарan мотоциклаар явж ирлээ. Вой самдаа мөнгө дуусаад, хоол дуусаад их өлссөн. Миний шавь Баян-Өлгийн аймгаас гарахдаа их тарган залуу байлаа. Вой одоо бараг нэг иймэрхүү том залуу байсан. Их тарган. Нааш хоол хүнсгүй явсаар байгаад Баянхонгор аймаг дээр ирэхэд нэг иймэрхүү болж ирлээ. Тураад. Вой тэгээд 22-нд авчгаар орж ирэхэд ийм болоод орж ирлээ. Хүү одоо бясалдаа чамархан болох юм уу яах юм? Мотоциклийн хойно би досож явсаар байгаад нуруунд суултаад их намхан боллоо. Тоглож байна. Тоглож байна. Хөгжилтэй хүн. Ой. Нэг гарын үсгээ зураатгаач. Дурсгалтай юм даа. Шилдэг наймууд одоо шилдэг хүмүүс үлдсэн байна тийм ээ? Тий. Их олон хүн өрсөлдсөн шүү дээ. Бүгдээрээ л үлдчихээд шүү дээ. Сайхан дамжуулаад гарын үсгээ дурсгалтай шүү. Ой, гарын үсэг. Тий, гарын үсэг. Ой. Ой, яасан хөөрхөн бүргэд. Одоо бүргэд гарын үсэг чинь юм уу? Бүргэд. Гарын үсэг гэснээс Бондо нэг тэмцээнд орж байгаа юм байна. Зургаа нэг дар олчих уу. Селфи. За тэгээ тэгээ тэгээ. Зураг дарыг инээ селфи. Зураг Селфи гэж юу вэ? Зураг дарах гэж тэр. Аа тэндээс оо бид хоёрын зургийг дарна гэж байна. Ой, болж байна. Э болж ш. За авлаа. А энэ хоёр зураг гарсан. За болж байна. Зураг гаръя. Энэ янз. Ой бид хоёр байхгүй байна. Та хоёр утасных нь ард нь байгаа. Ва. За. Ой. Та хоёр бид нар шиг тийшээ хараа зогсох байхгүй юу тийшээ? Ой тарж байна. Тийшээ гарч зогсох гэж байна. За дахиад. Э. Э. Таарч байна. Энэ гоё зураг. Зураг харъя. Энэ. Ой бид хоёр дахиад байхгүй байна. Бид хоёр яагаад байхгүй байна? Селфи мэддэггүй юм уу? Аа ямар селфи вэ? Потенциал хүрэхгүй л дээ хоёрын. Ой. За. За манайхаа нөө нэг шүүгчд нь хоолоо ичээд орж ирж шүү. Урьдны суудал дээр одоо суулгана. Хөөш. Шүүгчдээ бүгдээрээ нэг зориулаад нэг амжилт хүсье, алга ташъя шүү заа юу. Би та нар руу харангуут алга ташаарай за. Бүгдэнд нь амжилт хүсье. Хөтлөгч өө. Нэг ийм юм болоод байна. Юу болов? Энэ тэмцээнийг зохиогоод яах юм бэ? Ганц армийнхаа хүнд одоо ингээд шагналыг түрүүлүүлье гээд бүгд гарын үсэг зурчлаа. Тэ энэ Ямар дураараа энэ наадам тэгээ болохгүй гэсэн үг үү? Тийм, би одоо цомоо авчмаар байна гэлс. Ямар дураараа юм бэ? Өө, та нар тэгээ хоорондоо ярилцаад энийгээ түрүүлүүлчихэж байгаа юм уу? Юу юу? Байхгүй шүү. Ямар балиар хог вэ чи яасан? Байлдааны тактик юм даа. Юуны чи байлдааны тактик, чи өөрөө байлдааны тактик. Залтай нөхөр шүү. Энийг хог вэ яасан. За, иймэрхүү хор гутгасан юмнууд энүүгээр тэрүүгээр зөндөө биш шүү. Хувцас хунараа алдав аа. Амжилт хүсье бүгдээр орцгоо. За. Хөтлөгч ээ. Нэг юм асууя. Энэ Харангал хавгийн нэг домбор хөгжмөөр тоглож болох уу? За, би рок pop рок хөгжмийг домбортой тоглож байгаа ёстой үзээгүй юм байна. Вай, их гоё болно. Та бэлдээ гаруулаа. Хувцас хунар их гоё байна шүү. За, хувцас өмсөе дөө. Юу та чинь цэрэгт явлаа? Яваагүй. Удахгүй тань цэргийн зарлал ирнэ. Ноо дарамтлаад байгаа юм яагаад байгаа? Хаснаа чаг болохгүй бол. Санаацхдхийн сүтаг найдамтагдаж Баавуугийн салхины зүрийн залгидаг хоолой. Манай наадмыг хүрээд хүндэтгээд ирсэнд баярлалаа. Зохион байгуулагчдын хоёр урилга Баавуугийн лаваг ахыг урилгын суудал дээр суулган шүхөө. За. За, сайн явж ирэв та. Тийш орж суухаас өмнө бас энэ олон сайхан залуучууд сууж байгаа байна. Яруу найрагч хүнийхээ хувьд бас хамгийн сүүлд зохиосон өөрийнхөө цаг хугацааны тухай бичсэн шүлгээ уншиж өгч болох уу? Тэгэлгүй. Ямар гоё юм бэ, алгадсаад юу. За, миний хүүхдүүд бас ойлгохыг бодож сонсоорой. За, би гоё сонсноо. Уржигдар нь өчигдөр болдог. Өчигдөр нь өнөөдөр болдог. Өнөөдөр нь маргааш болдог. Маргааш нь нөгөөдөр болдог. Нөгөөдөр нь нөгөөдрийн цаад өдөр болдог. Нөгөөдрийн цаад өдөр нь тэрний цаад өдөр болдог. Нөгөөдрийн цаад өдрийн тэрний цаадах өдөр нь өөрөө ч ойлгох байж тийм аа. Харин тийм яг нүдээ энэс өөрөө ирэхгүй нүд дээлж шээ. Зарцаал юу яриад байна даа гэж. Наадахаа ерөөсөө товчлоо даваа мямгар лав пүрвэс бям ням гэж болдгоо юм уу? Аа, бас тэгж хураангуйлж болох юм байна. Гэхдээ бас их гоё ард талд нь гүн ухаан философи оршиж байгаа юм юу мэдэхгүй шүү дээ. Аа, миний өчүүхэн толгой. За. Энэ нөгөө лавгсран хэн сайн дуурайх вэ гэдэг тэмцээн болж байна уу? Тэгж байна, тэгж байна. За, ингээ өөрөө андуураад байхыг бодоход би ч бараг түрүүлсэн юм шиг байна. Аа. Яасан. Аа. Яа. Өөрөө хэн бэ? Би нөгөө лавгсран хэн сайн дуурайх вэ гэдэг тэмцээнд оролцож байгаа Хөвсгөлөөс ирсэн Сөрөлт гэдэг хүн байна. Яасан. Мөгөрөлт минь яв. Яагаад? Чи одоо андуурч штэ өөрөө. Харангийн лавга хэн сайн дуурайх вэ гэтэл бавуугийн лавгсран болж орж ирээд. Яах гээд байгаа юм бэ энэ хүмүүс чи одоо? Юу вэ? Харангийн лавга юм уу? Тэгэхгүй яах наа самбраараач. Оо, ямар балай юм бэ? За яана би их холоос ирлээ. Яаж хийж чад нэг оролцоод явахгүй бол болохгүй. Танд банграм, хувцаслалт ямар ч бэлтгэл алга байна. Байхгүй л дээ. Хаанаас ирсэн? Хөвсгөлөөс ирсэн. Йо, Хөвсгөл рүүгээ яв. Үгүй. Хамгаалагчаа энэ хүнийг аваад Ээ, яах би өөрөө гарч оруулчих л та гуйж штэ. Тийм байхгүй. Уучлаарай. Эрхэм хүндэт үзэгчдээ манай шоу тоглолт эхлэхэд бэлэн боллоо. Ингээ манай шоу тоглолтыг салхийг гаглаж ковер дуучин Баярмаа тайлбарлаа өрье. Одоо манай Зохион байгуулагч. Ай, за би хардаа энэ хавиас ингээ хүмүүсээс харангийн лавгаагийн хувцас сугалаад бараг бэлэн болж байна. Намайг оруулахгүй чи. Ганцхан боломж өгье, амжилт хүсье. Баярлалаа, гоё шүү. Мөн тэнэг чи хамаг тоосоо хүн дээр гөвөөд яагаад байгаа юм бэ? За баярлалаа. Ингээ дараагийн оролцогч 0132 дугаар ангийн захирагч цэргийн хурандаа Эрхэмбаярыг өрье. Баялагчдаа. Энэ даргыг хаана маань үлдээснээ харж анзаарч мэдэв үү? Ойлгов уу? Баруун тийш, зүүн тэнэг мадын нэг тал руугаа эрг, ойлгосноо? Эрэг тэнэг яа ямар тэнэг. За ийшээ эрг. За алх. Аа яг. Хурандаа юу болов? Байхгүй, эмоцондоо салтаа байхгүй болчихлоо. Өмд задраагүй нь ямаа да. Баярлалаа. Ингээ манай дараагийн оролцогч Хөвсгөл аймгаас оролцож байгаа Сөрөлтийг тайлсаа өрье. Хөвсгөл аймгаас оролцож байгаа Сөрөлтөө. Үнэхээр гоё дууллаа. Баярлалаа, баярлалаа. Оо энэ мөн чи яасан хурдан бие тоож байна? Шууд биеийн өвчин тусдаг байсан тий. Хаснаа шог. За ингээ манай дараагийн оролцогч Харангийн Отгонтуяа. Хайрт мэ. Е. Хайрт мэ. Ой, би яг дүрлцсэн юм шиг байна. Хөтлөгч нь орж гарч ирэхийг бодоход шоконд орчиж. Баярлалаа. Хайрт мэ. Энэ дуугаар би алж алга ташилт. Оо. Тийм ээ, баярлалаа. Түрэлчиж. Yes. Үй. Ой! Ээж ёй, яг нүдний булай. Оо, яаш шиг. Юу нөгөө цув аяач юу? Цув өгөөч. Арай цувтай байсан шүү гадна талаараа. Тэнийг юмнууд чинь тайлна л гэж тэнэгтүүлээ тайлуулаа ийцэн. Зөв зүгээр хөөрхөн цувтаа бүжиглэж байхад чи тайлаа гоё мой гэж тэнэгтүүлээд. Уг нь цувтай байсан. Хүү Отгоо. Аа. Чи юу хийцэн зогсож байна? Аа, харангуй лавгаа гэлээс. Энэ тэмцээн чинь харангын лавгааг хэн сайн дуурайх вэ гэдэг тэмцээн болохоос чамайг харчуултаа хэрхэн яаж алцганах вэ гэдгийг чи харах гэсэн тэмцээн биш шүү дээ. Гараад ир та нар. Яв! Яна нөгөө их чагаа цувыг чи. Цуваа мартаал эдэр аваад явчлаа. Би чамайг энэ тэмцээнд битгий ороорой гэж хэлсэн биз дээ. Ганба би ч гэсэн хүсэл мөрөөдөлтэй. Чи дандаа миний хүсэл мөрөөдлийг хорьдог. Одоо хангалттай. Ой, нөө харангийн лавгагийн шоунд юу гэр бүлийн драм болгоо ачваа. Балиар Солонгос савангийн дүр тоглоод ах чи яах гээд байгаа юм? Одоо та бүхний өмнө Баян-Өлгий аймгаас оролцож байгаа Нурбулам, Дурбулам хоёрыг өрье. Ой за, эдний. На нөхөр минь. Сайн тоглоо шүү. Сандгari. Ой, за, экли. Болжа. Оюунгийн аймагаас оролцож байгаа Нурбулаан Дурбулаан хоёр. Баярлалаа. Ингээд Харангэл авгай шоунд оролцож байгаа бүх оролцогчдоо тайзнаа. Үрья. Эрхэм хүндэт үзэгчид ээ, өнөөдрийн манай шоуны гол хүндэтгэлтэй хүн бид бүхний өмнө иржээ. Энэ хүн бол соёлын төв өргөөний төв хаалгаар Монгол улсын гавьяат жүжигчин Харангын Лхагвасүрэн ахыгаа урья. Алгалан угтаж авъя. Хүндэтгэл үзүүлье. Хамгаалалтаа явуулаарай. Эндээс биш, тэндээс ирэх юм байна. За намайг дэмжиж байгаа олон лхагва нарт амжилт хүсье. Бүгдээрээ сайхан дуулаарай, бүгдээрээ сайхан өрсөлдөөрэй. Чам дээр минь нас гаргах одод түглээ үзэсгэлэнт минь. Чам дээр минь нас гарах одод түгжээ үзэсгэлэнт минь чамайг минь ширтэхээ сарманджээ үзэсгэлэнт минь. Халуун шивнээг минь сонсох салхи намджээ. Хахарыг минь гоёх гээд цэцгэс дэлгэрч. Бүгдээрээ хамт дуулъя. Бүрхэг сүдэргүй бай гээд тэнгэр цэлэнжээ үзэсгэлэнт минь. Би биедээ хайртайг минь бурхан мэдчихжээ үзэсгэлэнт минь. Халуун шивнээг минь сонсох гээд салхи намджээ. Хан хайрыг минь гоёх гээд цэцгэс дэлгэрчээ. Эрхэм хүндэт үзэгчид ээ, хараа жашаа өргөе. Хоёр шишир ганхууны. Баярлалаа. Хоёулаа магтжээ. Алтан шаргал нарны тарихтаа дэлхийн минь авчээ. Аз жаргалынхаа төрхтөө хоёулаа магтжээ. Аз жаргалынхаа төрхтөө хоёулаа магтжээ. Баярлалаа. Харангын лхагва нартаа амжилт хүсье. Эрхэм хүндэт үзэгчид та бүхэн яг гар утсаа одоо гаргаад зураг дарж видео бичлэг хийж болно шүү. Facebook дээр постоор дээр баярлалаа үзэгчид ээ. A B C hey эхнээс нь гүйсэн team E U G Rocket Bay рэпхийн гунилгүй бүгд инээ тайз таз найз бид хамт бүгд нэгэн цул beat түс тас гал ас хинээс чимээлгүй хилэн тийм. Болохгүй зүйл гэж үгүй бүх сонс. Хамгийн чухал биш аль мөн зоос. Дараас атгаа зэрэгцээ зогс. Өөрөө өөртөө ажилладаг босс. Үгсдэг тавиад ирээдүй рүү ажлаа дараад гэрийн зүг рүү бидний сэтгэл чиний зүрх рүү мэдрэмж чинь дотоод гүн рүү. Хамт байвал хүч нэг тэртээ алсад хүрэх цэг мөр даран зэрэгцэх нөхдөө бид хүндэлдэг.. Алдаа бүхэн сургамж болон дурсамж үлээ. Алдаа түгэн алдаа бүхэн сургамж болон дурсамж үлээ. Turn the fucking bass up. 1 2 3 4 алюминий H. 1 2 3 4 алюминий H. Мангалаараа мандаж, жаргалаараа жаргаж, жаргалсан тайзан дээрээ жавхаа гарна. Мангалаараа мандаж, жаргалаараа жаргаж, жаргалсан тайзан дээрээ жавхаа гарна. Mercedes нэг хоёр реклам хэрэггүй. Үсэг чинь босдод аавн чамд лайк хэрэггүй. Ичээ бид сайхан байна хөшиг хэрэггүй. Ирэх намар ирэх жил дахин дахин уулзацгаая. Баярлалаа эрхэм үзэгчид ээ. Алдар алсан томын эзэн Бронзын театр үзүүллээ. Манай тоглолтыг таалан болгосон эрхэм мөндөд үзэгчид та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхнийг үнэн хүндлэсэн Мөрөөдлийн театр. Та бүхний өмнө Мөрөөдлийн театрын бүжигчид.